Тэрнээс хамгийн одоо давхурдсан заалттай нь бол энэ согтуу жолооч асуудал. За согтуу жолооч гэдэг бол галзуу хүнд хутга бариулсантай адилхан гэдэгтэй санал нэг. А яг зүгээр хуулийн төсөл төр өргөн баригдсан торгуул гэдгийг л аваад нэг шийтгэл байя гэсэн агуулгаар л орж ирж байгаа. А харин согтуу жолоочд одоо байгаа нэг жилийг 2 жил болох юм уу 3 жил болох юм уу а эсвэл эрхийн хасахгүй дан эдийн засгийн аргаар торгох юм уу гэдэг нь бол хэлцүүлгийн явц тодорхой болно. Тэгэхээр бол энийг зүгээр ингээ хатуу зөөлрүүлээд оруулаад ирж байгаа юм байхгүй. Дэмжиж байгаа юм бол огт байхгүй гэж. А гэтэл согтуу жолоочоос гадна олон асуудлууд одоо тэр автоверийн хэрэгсэл дээр яригдаад шүү дээ. Гол зөрчлийн хуулийн хэрэгжээд байгаа санкц нь тэр байгаа. За тэрэн дээр нөгөө бүс зүгээгүү гэдэг юм уу гэрэл нэвтрхий гэдэг юм уу ингээд олон зүйлүүд байна. Энэ болгон бүгд торгуультай байгаад хахаар бас болохгүй байна. Тийм учраас сануулъя гэд. Би сая хинтээ явах замда Багнуурын цагдаатай яг одоо зам дээр зогсох цагдаатай уулзсан. Тэдний төхөөрөмжн дээр сануулгах гэдэг энэ функцийг оруулаад өгчөд иргэн идэвхтэй зөрчсөн үү зөрчөөгүй юу гэдэг гараад ирнэ. Нэг удаа таныг сануулчих, хоёр дахь удаа бол торгочё. Бүртгэгдээд явна гэсэн үг. Энэ бол ямар нэгэн хөрөнгө мөнгөтэй огт холбоогүй юм асуудлаа. Тэгэхээр амьдрал баян юм болохоор биднэр дээр суман дээр яригадаг байгаа байхгүй. Сумын төв рүүгээ орч чадхаа ойллоо гэд. Тэнд торгууллаад байна, янз янз зэл зовлон байна. Тэгэхээр яг сая бол гişүүд хэлж байна. Бас би бол бас ухаадар гişүүний гэдрийн үгийг бол бас үнэлж байна. Онлын хувьд наадах чинь юм байдаг штэ гэд. А бидний бол практик дээрээс үнэлж барьсан байна гэд. Тэгэхээр энэ онл практик хоёрын бид нар алтан дундчиг олоод энэ одоо зөрчлийн хуулийг амьдралд хэрэгждэг болгох ийм л одоо зоригтой байгаад байгаа шүү. Эхлээ сануулъя. Нэг тэр сануулга авцсан хүн бол нэг боломж ашигласан л гэсэн үг шүү дээ. Тэгээ согтуу жолооч төр бол сануулгах гэдэг юм огт байхгүй. Мэдээж одоо байгааг нь харин чангадахгүй яах вэ гэдэг. А таны хэлсэн гэр бүлийн хүч хэрхиллийн асуудал бол яг энэ хуулийн төсөл дээр бол тусгагдаагүй. Хөндөгдөөгүй. А ер нь бол таныхтай би санал нэг байна. Гэр бүлийн хүч хэрхилэл гэдэг энэ зүйл би зүгээр шулуухай хэлчихэд аймгийн даргаарч ажиллаж байхад, сумын даргаарч ажиллаж байхад бүгд архитектал холбоотой. Архийг тодорхой хугацаанд хаахад энэ гэр бүлийн хүчирхийлэл байхгүй болдог. А бүр хаацгаар бас далд хэлбэрт ордог. Тэгэхээр энийг бид нэр бас нэг уяа хатан. Одоо би одоо ерөнхийлөгчийн энэ саяны гаргасан За усын хурлын гишүүн Жамблын Ганбаатар асуулт асууна. За энэ хууль 2017 онд хэлцэгдсэн байха. 15 гэж юу? Намаг орсны дараа л гишүүн болсны дараа шүү дээ. А дараа шинжилнэ хариулсан тий. За тэгээ энэ асуудал дээр бол тэрэн дээр бол та сануулх мануулх заалтууд бас харьцангуй байсан байх шүү. Тэгээд энэ хууль хэлцэгдэж явах явцд бол зааланд бол одоо сануулга гэдэг хүний тоо бол 1-2 хон байсан үнэн бий. Тэгээ олон асуудлууд дээрээс одоо за сануулч сануулад өгөөч. За зарим нь болио гэхэд надад наад нэг 10-20% нь сануулдаг байх хэвээр гэдэг зарчмыг гурван хилцүүлэг дээр нь гурван дээр нь хатуу барьсан. За тэгээ орхичхойгүй л дээ би бас хууль санаачлаад өргөн барьсан. Тэгээ төрийн энэ шалгалтын хуулинд өөрчлөлт оруулъя гээд хууль зүйн яамтай хамтраад. За тэгээд Нямбаатар сайд одоо хууль өргөн барих гэж байгаа засгийн газар гээд хуулиа татчихаа гэхэл энэ хуулиа татцсан юм л та. Тэгээд шинэ сонгогдсон одоо гишүүд маань энийг санаачлаад оруулж ирж байгаад маш их таатай байна. Зөв байна. Ер нь бол энэ хууль бол дэрэс хүн мэдэхгүй байхад торгочтгэнт л асуудал байгаа байхгүй юу? Шууд торг гэдэг зарчмаар л явцсан. Тэгвэл мэдээж бүгдийг нь одоо зүгээр сануулад өнгөрнө гэдэг буруу гэдэг дээр санал нэг байгаа. Би угаасаач тэр тухайн үед нь тийм байр суурьтай байсан. Сануулахгүйгээр арга хэмжээ авах ёстой гэдэг заалт бол зөндөө байгаа. За зарим зүйлүүд дээр бол сануулахгүй бол болохгүй гэдгийг тухайн үед бол ажлын хэсэгт би өөрөө орж ажилласан. За байнгын хороон дээр хууль зүйн байнгын хороонд ч байсан. За тэгээд чуулган дээр ч гэсэн маш олон удаа ярьсан л та. За энийг одоо дахин яриад явах уу? За би хоёр зүйл байна. Хоёр асуулт байна. Хууль санаачлах учраас. За энэ торгуулийн хугацаанд нь төлөөгүй бол торгуулийн хэмжээг 50% нэмэгдүүлж олно гэдэг заалтан дээр нэг асуулт байна. Хэн хариулах уу гэж. Энийг үн шүү дээ нэг ингэж өөрчилж болохгүй юу? За хугацаанда төлөөгүй бол торгуулийн чинь бүтэ авнаа. Нэмэгдүүлнэ гэдэг заалт ч арай өөр байна. За хугацаанда төлчих юм бол таны торгуульд одоо
эсвэл нэг хугацаа зааж өгөөд те тэдэн хоногийн дотор төлчих юм бол одоо наад торгуулчин тэдэн хуваар багасна. За тэдэн хоногийн дотор төлчих юм бол торгуулчин тэдэн хуваар багасна. За тэгээ эцсийн хугацаа нь энэ шүү гэд. Нэг нэмэгдүүлэн энтергээд байгаа нь бас ямар оновчтой байх вэ гэдгийг нэг хараач гэж. За хоёрдугаар асуулт нь энэ өмнөх хуулийн 40 төгөлдрөөс хөрөнгө хураах арга хэмжээг тэр нэмэгдүүлэх шийтгэл болгоод өөрчилсөн байна л да. Уул нь бол зарим зүйл заалтан дээр хөрөнгө хураах нь байвал зүгээр байхаа гэж ойлгож байгаа. Хэн хариулж байгаа юм бол бием цогт дарга идрээ гişө хариулаад байна уу? Тэгэхээр энэ хөрөнгө хураах асуудал чинь бас уул нь бол одоо энэ хуулийн чинь бас гол одоо хүч гол цэгнэ гэж харж байгаа штэ. Хит бас одоо энэ хууль одоо нэг тийм хүчгүй болгочих бас болохгүй байна. Тэгэхээр зарим одоо зүйл заалтан дээр нь хөрөнгө хураана гэдэг нь бас жочроо штэ энэ чинь. Тэгэхээр энийг нь ягаад зүгээр нэмэлт арга хэмжээ болгоод өөрчилсөн болоо гэдэг нь энэ хоёр асуултанд хариулт авчаад тодруулъя. Баярлалаа. За, Улсын хурлын гишүүн Гочоогийн Гамболт хариулъя. За, би түрүү саран гэрэл гишүүний асуултан дээр нэмэлт зүгээр давчгаа хэлчихье. Зүгээр та нөгөө түрүү сануулгах бол нөгөө шийтгэл үү гэд. За, гадаадын улс орнууд бол сануулгах гэдэг нь шал өөрөөр хэрэгжилт юм хэлэлт. Бүтэн жилийн дараа одоо хойлоо хэрэгжих байдлаар баталчаал. Тэгэл жолооч нараа зогсоогоо сануулаад байдаг. За, хэрэг одоо ирэх оноос та энэ зөрчлийг гарах юм бол тэдэд торгон шүү гэл ингээл байн сануулсаар бол хойлоо хэрэгжүүлж эхэлт юм хэлэлт. А тэр бол их үр дүнтэй байдığım байлаа л те. Зүгээр яг хуу манай хувьд л цаа бүртгүүлнэ гэд идрбат гişүү хэлчлээ. Бүртгэлийн хувьд бол зөвхөн одоо тээврийн цагдаагийн албанд одоо бүрэн боломж байгаа. За хуульцоо яамнаас бол зөвхөн тээврийн цагдаагийн алба гэхгүй бусад энэ зөрчилд одоо шийдэл ногдуулжулах бүх одоо субъектүүдэд энэ програм нь одоо бэлтгэгдэд ойрын хугацаанд бүх одоо хүмүүстэй гард нь очих юм билэ. Тэгэхээр бол энэ нэг удаа сануулгах асуудал бол зөрчил гаргасан иргэн бүр дээр ингээ бүртгэгдэд явах юм бүрэн боломж нэгдэх шүү. Тэгэхээр бол энэ дээр та бол одоо санаа хамар гэж болно. За Амбатар гишүүд саяны тэр нөгөө одоо бид нар чинь бол энэ хууль хэрэгжих хугацаанд бол маш их хэмжээний торгуул тавьдсан гэл нийгэмдэр одоо иргэд байнга шүүмжлэл байгаа. Яг бодит амьдрал дээр бол бараг 55 орчим хувь төлөгдөөгүй л байгаа хгүй. Тэгээд тавигдчихад байгаа л гэдэг төлөхгүй яваал байх. Тэгээд явж яваад нэг автомашинаа нэг зарах гээд юм уу? Нэг бүртгэлдээ очихоор нөгөө торгуул нь гарч ирэхээр л төлдөг. Тийм байдлаар л одоо ингээд явагдаад байгаа хөөхгүй. Ерөөс төлөгдөхгүй. Энэ бол цааштаач гэсэн ингээд төлөгдөхгүй яваал. Айгүй бол дараагийн одоо нэг өршөөлийн хөлөгч юм хүлээгээл. Тэгэл тухайн иргэнд нэг заавал одоо нэг тэр нэг үр төлбөргүй гэдэг бичиг хэрэгтэй болсон үед л төлдөг. Ийм одоо механизм яваад байгаа хөөхгүй. Тэгэхээр зэрэг бид нар бол энийг хугацаанд нь төлсөн байх юм бол хөнгөлдөг. Торгуулийн одоо хэмжээг нь хөнгөлдөг. Тэгээд цаашдаа бол энэ төлөхгүй яваад байх юм бол бас энэ торгуулийн хэмжээг нь нэмэгдүүлж нэгэн тодоо зөрчил гаргаад эхлээд бид нар чинь сануулчих гээд шүү дээ одоо нэг удаа сануулчих гээд байна. Сануулсны дараа зөрчил гаргаад торгуулцсан болвол энийгээ бас нэг хугацаанд нь төлчүүл хөнгөлнө. А хугацаанд нь төлөхгүй яваад байх юм бол тэр одоо торгуулийн хэмжээг нь нэмэгдүүлдэг байхгүй бол хийл мөнгөндөө яваад байгаа болохос яг одоо орчоод байгаа зүйл байхгүй байна гэж. Ийм одоо төлөс санаачилсан юм аа. Гэхдээ хилцүүлгийн үеэр бол одоо Гамбатар гишүүний хилж байгаа зүйлийг бид нар бас хилцээд явах юм боломжтой гэж ингэж бодож байна. Бид нар бол яг хөө энэ хуулийн төсөл дээр болдог 2-3 зүйл одоо ирэх хасхыг бол нэмэгдэл одоо шийтгэлээр явж исэн бол бид нар үндсэн одоо шийтгэл рүү оруулах. Тэгснээрээ бол бид нар бас одоо нэг давхар шийтгэхийг хязгаарлаа явьж байгаа. За бид нар бол ингэж л үзээд байгаа юм бол та зөрчлийн одоо түрүүн За Гамбатар гишүүн микрофон гээ. Жамблын Гамбатар гэсэн хурлын гишүүн. За би зүгээр энэ гишүүд одоо энэ сануулгах заалтыг оруулж ирж байгаад нь маш одоо талархаж чинь. Тэгээд тайлбарч гисэн бас Гамбалт гишүүн бас их сайн өгч байна л доо. Тэгвэл зүгээр би нэг зүйл дээр юу хэлж байгаа юм гэхээр энэ торгуулыг биш үү? Явчихад дунд засна үстэй торгуулыг ингээд хугацаанд нь төлөх юм бол хөнгөлдөг, хугацаанаас нь хэтэрх юм бол
шууд одоо нэмэгдээ явчдаг байдгийг нэг жоохон анхаарат. Хугацаа нь одоо тэдэн хугацаанд хэтрүүлвэл нэмэгдэнэ. А тэдэн хоногийн дотор та бол одоо гайгүй одоо байдаг юм уу? Одоо тэр талаа анзаарахгүй бол бас мөнгөтэй байж төлөхгүй байгаад байна гэдэг дээр би бол бас жоохон эргэлцэж байна л да. Тэгэхээр тэрийг бас одоо мөнгөтэй байж мөнгөө төл торгуула төлөхгүй байх одоо тийм санаачлах хэрэг байгаа бол тэрийг нь анхаарна үсттэй. Гэхдээ аль аль талаас нь ярьж байгаад ажлын хэсэгтэр засаа явуучих зүг баха гэсэн саналтай байна. Баярлалаа. Гишүүний саналыг анхаарч ажиллараа ажлын хэсэгтэр. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, үг хэлэх гишүүн байвал нэрээ өгье. За, энэ хоёр гишүүнээр таслалаа. За, даваа сурын гишүүн үг хэлээ. За, би гишүүдийн хэлж байгаатай бас санал нэг байна. Ер нь зүгээр